Манайхаа за өнөөдрийнхөө бичлэгээр би энэний өөрийнхөө нэг юм зүйлсийг unboxing хийнэ. Йоо, ямар хүн юм бэ? Энэ аюу би ингэж өөр чимэгсэн байдаг байгаа. Өчигдрийн бичлэг аюу их таалагдсан юм шиг үлээ. За, тэр яах вэ? Бичлэгэндээ орё. За, нэг задлаа. За, эхэнд нь миний чихвч гарч ирж байна. Миний чихвчний гэр энэ байгаа хгүй юу? Энэ чихвч нь байна. Тийм. За, энэ унтарсан байгаа хгүй юу? Цэнэглэг юм шиг тавьсан. За, дараагийнх нь ишгүүс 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 нь ч юу лээ. Үгүй, нэр нь мартчих энэ. За, энийг хэдүүлээ задлаа. Энэ бүхэн жижигхэн. Энэний нэг нь байсан баггүй юу? Тэгсэн чинь тэр нь алга болсон мөлий. Би энэ хөрх энэ таван ингэ хийсэн байхгүй юу? За, дараагийнх нь за, миний үсний эндүү байна. Энэ уртлах энэ нэг ус мөснүүдээ ингээд би эндэд байхгүй юу? Айгүй хөөрхөн болж ичтэй. Маргаашийн бичлэгээ би буржилгаж таналтаа харуулна. За, энэ нэг ингээд шигтгэдэг мэт байхгүй юу? Тэрний нэг юм савн явж ингээ хадгалаастай. За, саяны чихвчний савн. За, дээдлэн за дээдлэн заяо. За, ингээд тахгүй бид ингэ савнаас нь салгацсан байсан. За, дараа нь фломастер гарч чинь би энүүгээр айгүй гоё зургнуудаа зурдаг би танарт харуулсан шүү дээ. Тийм. Харуулсан илаа. Тэггүй. Харуулсан ч л үү? Харуулсан юм аа. Энэ хардаа юу хөөрхөн би ингээд цүнхэндээ зөөж бодож байгаа. Энэ хард тийм дээдлэн хөрх юм зүрхтэй. Надад энэний бас дээдлэлтэй юм хөөрхөн бүр хийтэй тэр байгаа зөө. Би тэг энийг идрээ дуусчаад та нартай харуулж магадгүй. Энэ нөгөө бөөрөнхийтэй нь байхгүй юу да. За, энэ нэг юм бөөрөнхийн савнд нэг юм хийчих чинь бодлоо. За, эхлээд юм бугууч гарч ирж байна. Юм хөөрхөн. Хөөрхөн бугууч. За, энэ нөгөө нэг дээд нөгөө нэг юу нь халуу. Энэ чинь нөгөө нэг түлхүүрийн ёсорндоо хийдэг. Цэнхэр нь ийм байна. Тэгээд ийм байна. My Melody Cinnamon юу лээ. Тэгээд нөгөө нэг манай миний чихвчний нөгөө нэг доотлол нь байдаг нэг Chromix нэг байгаа хгүй юу. Энэ харин нөгөө нэг юм ингээд нэг юм ингээд ингэдэг юм баггүй юу. Энэ энэ тусгал байхгүй. Энэ савны юм. Зандраачихын заяа. Энэ нарт ийм хөөрхөн заяа энэ хэлсэн зүйл тахгүй би энэ юу н энэ би их цаг заяа голоос болсон. Аюу хөөрхөн заяа нэг тал нь алга болсон. Тэг би энэ нэг савнд хийсэн байхгүй. За, энэ ингээд салгайцсан. Одоо энэ ингээд уул хийсэсэн. Тэгсэн нэг салгайцсан лээ. Энийг манай багш өгчөөс байхгүй юу? Аюу хөөрхөн. Энэ дэр ингээд энэ маань бичин аюу гоё өнгөртэй. Энэ дэр ингээд хатцсан юм шиг энэ хөөрхөн. Яг гоё чих чадар ёо. Үлсээ энэ тагж байл мөртэй л байхгүй. За, энэ Blackpink гэдэг нь авахгүй юм. Би энэ Blackpink гэж бичсэн байгаа болохоор хайж чадахгүй байгаа заяа. За, энэ нэг юм тамга даардаг гэх юм уу шохой балруул. Энэ балруулыг манай найз өгчээс ахгүй юу гэсэн чинь манай өгчээс найз шилжсэн. Тэгээд би нэг дурсгал болж хадгалсан байдаг байгаа. За, энэ миний хавчаар байна. Нөгөө хоёр нь хиндэг бах та. За, энийг би 500 төгрөгөөр зурчихсан ахгүй юу? Бүр аюу хөөрхөн. Тэр нэг сургууль дээр үзэлсэн худалдаа болсон ахгүй юу? Тэгсэн чинь ингээд надад 500 төгрөг зур. Миний түрүүч ангидсан ахгүй. Тэг анги руу ороод харж ихэд багш өмчлөлөд явцсан байсан ахгүй юу? Аюу энэ юу стикер ахгүй юу? Ийм хөр стикер нь энэ 500 төгрөгөөр авчихсан. За, дараагийнх нь за гэж орой гэж орой гэж орой гэж орой. Нэгсэн миний нэр байна. Энд миний авах байхгүй. Яа, энэ нөө юу вэ гэхээр би нэг юм хотело гэдэг тэмцээнд явжсэн аахгүй юу? Тэрний маань юу нэг ингээд энэ чинь ингээд зүдэг тэмцээн аахгүй юу? За, надад нэг юм Sony жил байна. Энэ би утсан дээр наагаагүй байгаа. Наахгүй байхгүй. Энэ аюу хөрхөн. Энэ төгсөн. Зан дараагийнх нь энэ нэг юм бахан хумсууд байсан сав байхгүй юу? Тэгээ би энийг мэдэхгүй, нэг уудсан үедээ ингэ хийцэн мэлээ. Энэ одоо нэг юм юмнууд нь савн заяо. Тэгээ энэ нэг эдэрн ингээд ийм squish н дотор байдаг нэг юм бүрэн бүлэгнүүд нь заяо. Тэгээд тэр шохоонууд байна. Энэ нэг юм Куромитай зураг наасан байна. Тэгээ нэг юм хүний савн дотор хийцэн. Үүдэх хийцэн мэлээ. За, энэ нэг юм баримлын шавар байна. Тэгээ ингээд 3 тавар хэвийн гаргадаг байхгүй юу? Тэгээ энийг бид хэзээ ч ашиглах юм байж байдаг. За, ингээд энэ шугамны савн би нэг хийсэн. Нэг задлаа. Вау. Энэ нартай хөөрхөн пантик. Би нэг өөр нэг хийсэн. Энэ нас хар өнгөтэй нь. Уул нь ягаан өнгөтэй байдаг байхгүй юу? Гэсэн чинь ягаан өнгөтэй байхгүй байна. За, гэс танилцуул байхгүй бол нэг юм юм тарах гэдэг. За, энэ бол нэг юу? Оо, юу л юм чинь тодруулагч. Энэ ийм тодруулагч хоёр өнгийн. За, тэгсэн чинь энэ нь ингээ баахан харандаа над миний цуглуулсан гэх юм уу. За, энэ миний стикернүүд байна. Утсан дотор баахан стикер аа. Би дээр ашиглаагүй, дотор 6 байгаа. Тэгээ хайрлал гэдэг би ер стикер. Тэгээ энд нэг хэрэглээ дуусч байгаа стикернүүд байна. Энэ стикернүүдийг наа гэхээр дуусчих гад ашиглахаар хайрын санагдаад байдаг байхгүй юу? Тийм болохоор би ашиглахгүй байж байгаа. За, би эдгээрнээс аль нэг нь гоё mic энэ микрофонтой наагаад маргааш бичлэг би тантай харуулна. За, нэг иймэрхүү байлаа. За, нэг иймэрхүү байлаа. Би нэр өчигдрийн нэг солонгон балантай ингээ хийсэн. Маргаашаа солонгон балантай хийх гэж байна. Тэгээд өнөөдөр бичлэг юм байлаа. Тэгээд дараагийн бичлэг хүртэл түр бай, баяртай, маргааш уулзъя.